Тавхныхи хамгалан гэлтгий Монголын мэдээ энэ 7 хоногт жингийн илүүдэл буюу та бидний хэлж занжснаар таргалалтын тухай асуудлыг хөндөж байгаа маа. Манай улсын хүн амын талаас илүү хувийн жингийн илүүдэлтэй болсныг судалгааны дүн харуулсан байна. Энэ нь илчлэг өндөртөөч гэлээ шим тэжээлийн бодис багтай хүнсний хит их хэрэглээ хөдөлгөөний дутагдлаас болж байна гэдгийг мэрэгжилтнүүд хэлж байна. Манай улсын 15-аас 64 насны хүмүүсийн 54.4% нь илүүдэл жинтэй буюу таргалалттай. Үүн дотроо эмэгтэйчүүдийн эзлэх эрчүүдийнхээс 10.9 пунктээр илүү байна. Насанд хүрсэн хүн өдөрт дунджаар 2000 ккал илчлэг авах шаардлагатай байдаг. Гэтэл чипс, чихэрлэг ундаа, түргэн хоол зэрэг илчлэг өндөртэй хүнсийг хэрэглэснээр өдөрт авах илчлэгийн хэмжээ хэтэрчихдэг. Гэсэн хэрнээ дээр хүнс нь шим тэжээлийн бодис багатай байдаг байна. Өөрөөр хэлбэл яг хүнд хэрэгтэй витамин, эрдэс бодис багатай мөртлөө илүүдэлжин өөх тос болж үлдэх хүнсийг бид их хэрэглэснээс таргалалт нэмэгдэж байгаа юм байна. Дамбах урлаа идээд байгаа боловч хүнсний ногооны хэрэглээ багтаа, жимсний хэрэглээ багтаа, сүнс бүтээгдэхүүний хэрэглээ багтаа учраас нөгөө чанарын асуудал яригдаад байна. Хоосон илчлэг гэж яриад байгаа маань юу гэх юм бол үлсэхгүй учраас би ерөөсөө юу ч идэхгүй. Тэгэхээр нөгөө илчлэг аваад байгаа боловч нөгөө шим пүцэн дотолд ороод байгаа хүнсээ бид нар муу хүнсээ гэж яриад байгаа. Таргалалтын гол шалтгаан нь хоол хүнснээс гадна хөдөлгөөний дутагдал. Орчин үед ялангуяа хот суурин газарт ажиллаж амьдардаг хүмүүсийн хөдөлгөөн эрс багассан. Гэтэл хүн 7 хоногтой 2-3 удаа 1-2 цагийн давтамжтайгаар идэвхтэй дасгал хөдөлгөөн хийж байж, эрүүл амьдралын зөв дадалтай амьдарч байна гэж үздэг байна. Ямар ч хөдөлгөөн хийхгүй, идэвхтэй хөдөлгөөн байхгүй хүмүүсд бол эхлээд баг зэргийн болчин сулраад, тэгээ болчин ер нь бол өөртөө хүчил төрөгчийг баг шингэн жоохон хөдөлгөөнд оролцохоор болчингууд маш их хэмжээгээр ядарна, солидно, хөндөр ордог байгаа. Тэгээд явандаа энэ маань ааж маажмаар сардаа жилдээ килокалораа нэмсээрээгээд таргалалт маань их хэмжээгээр үүсдэг байгаа. Илүүдэлжийн таргалалт гэдэг нь хувь хүний эрүүл мэндийн асуудал гэдгээс гадна сүүлийн үед нийгмийн тулгамдсан асуудал гэж үзэх болсон. Тиймээс улс орнууд ард дэргэдтэй эрүүл амьдралын зөв дадлыг хэвшүүлэх урт хугацааны бодлого хэрэгжүүлэх болжээ. Японы хувьд бол нийгмийн эрүүл мэндийн тэр урт хугацааны бодлого нь хүн амаа одоо идэвхтэй хөдөлгөөн хаалтыг нь одоо ингээд зөв дэглэмээр барьсан, зөв бодлого хэрэгжүүлсэн байгаа. Манайд одоо эрт илрүүлэх үдлэг маань явагдаж байгаа. Эрүүл мэндийн одоо өршлөн сэргийлэх төв ер нь бол цаашдаа байгуулах бол бас илүү өртөнтэй. Таргалалтаас шалтгаалж чихрийн шижин, зүрх судасны өвчин, даралт ихсэх, цус харвал, хорт тавдар зэрэг халдварт бус өвчин үүсэх магадлал өндөр. Эдгээр өвчний эмчилгээний зардал маш өндрөөс гадна өвчний дараа хөдөлмөрийн чадвар алдах магадлал их байдаг байна. Харин энэ эрсдлээс эрүүл хооллолт, идэвхтэй хөдөлгөөний тусламжтайгаар хүн бүр өөрийгөө хамгаалах бүрэн боломжтой юм а. Илүүдэлжин буюу таргалалт нь 13 төрлийн хавдрын шалтгаан болдог гэдгийг судалгаагаар тогтоосон байна. Хавдар судлалын үндэсний төвөөс өхний хавдартай яг гар хүн судалгаа хийхэд 60-70% нь таргалтын улмаас өвчлсөн болох нь тогтоогдсон байна. Хөх тарих мэс заслын дараа сэргэн засах хэмжлэг нь хамрагдсан хүмүүсийн 36.1% нь таргалалттай холбоотой хав үүсэж байгаа нь бусад орны судалгаатай харьцуулахад харьцан өндөр байгааг эмчнэр хэлж байна. Яг ийм байдлаар таргалалт нь олон төрлийн хавдар үүсгэх шалтгаан болж байна. Хавдрын өвчин үүсэж байгаа гэж шалтгаа ялангуяа тэр дундаа эмэгтэйчүүдийн хавдар үүсгэж байгаа шалтгааны нэг нь бол ялтчгүй таргалалт орж байгаа. Энэ стресс үүсгэж байгаа маань эргээд таргалалтыг үүсгэх гол хүчин зүйл болж байна. За дээрэс нь хөдөлгөөний дутагдал. За хөдөлгөөний дутагдал гэдэг энэ бол бид нар өглөө ажилдаа гараад тэгээд өдөржингөө маш их ажилдаг. А гэтэл тухайн тодорхой өөртөө зориулж байгаа дасгал хөдөлгөөн байна танд дасгал болдог болохоос биш. А энэ бол эргээд зүгээр нэг одоо та маш их ядартлаа ажиллаж байгаа энэ бол яг жинхэнэ дасгал хөдөлгөөн болтгүй юм а. Харвардын нийгмийн эрүүл мэндийн сургуулийн судалгаанд таргалт нь зүрх судасны өвчнөр насрах эрсдлийг 49%, амьсгалын зовн өвчнөр насрах эрсдлийг 38%, хавдраар насрах эрсдлийг 19%-аар нэмэгдүүлдэг нь тогтоогдсон байна. Үүнээс урдчин сэргийлэхин тул тогтмол зөв дасгал хөдөлгөөн хийж хэвших шаардлагатай байгааг эмчнэр хэлж үйсэн юм.
Манайдэр ярьж байгаа өвчтөнгүүдийн ер нь бол 50% нь тархалтай ирдэг. За тэгэхээр тархалтай хүмүүстэй бид нэр хаолны зөв хаол цочоос хаолны зөвлөгөө авахаас гадна бид нэр гүлтийн зам дээр дугау эргометр дээр гүлгэж кардиомарга тасгал хийлгдэг. Зарим хүмүүс нөгөөний богино хугацаанд торно гэдэг нөгөөний ямар нэгэн бэлтгэл хэрэгэлдэг тийм ээ. Тэгснээрээ нөгөөний тасгал хөдөлгөөн хаол хоёроор нь хавсарж ийж яг гоё эрүүл туралт олддог. Тэгхүүгээр зарим хүмүүс нөгөөний бэлтгэл хэрэглээд ирэхэд тэр маань хэсэг хугацаанд аягүй их чинь хассан мөртлөө буцаагаад хоол зохицуулаагүй тасгал хийгээгүйгээсээ болоод буцаад нэмээд идэх байхгүй. Тэгэхээр хоол болон тасгал хөдөлгөөнийг аягүй сайн тааруулж ийж яг ирүүлж чинь хасалт болдог. Таргалалт нь хувь хүний ухамсартай шууд холбоотой байдаг гэдгийг эмчнэр хэлж байна. Таргалтай хүмүүс илүүдэл жингээ янз бүрийн аргаар бууруулах боломжтой. Гэтэл зохисгүй хооллолт, хөдөлгөөний дутагдал зэрэг амьдралын буруу хөвшил нь илүүдэл жингээс үүдэлтэй хавдрын доог нэмэгдүүлж байна. Эргэн цэцэгмаа 30 кг турж хэвийн жинд хүрснээр жилд 2 саяас 3 сая төгрөг хэмнэж түүнийг өөр хэрэгтэй зүйлдэд зарцуулж байгаа тухайга энхүү ярьж байна. Цэцэгмаа өмнө нь 92 кг жинтэй байсан. Тэр илүүдэл жинтэй байхтай бөөр болон зүрхний даралттай байнга даралт нь ихсэж им муудаг байжээ. Түүнчлэн улиралд нэг удаа эмнэлэгт хэвтэж им тарианд хамгийн багадаа 700-аас 800 мянган төгрөг зарцуулдаг байсан байна. Харин илүүдэл жингийн зөв зохистой аргаар хасч хэвийн жиндэ хүрснээр амьдралын хэв маягаан бүрэн өөрчлөгдсөн байна. Даралт зүрх судасны асуудал маш их өндөр байдаг гэсэн. Бөөрний даралт, зүрхний даралт, сүулдэ нөгөөтх даралтын маань таны одоо бие даасан өвчин гэж орчлогдчихсэн. Гэтэл илүүдэл жин асснаар одоо тэр асуудлууд маань бүгд шийдэгдэж одоо өөртөө маш их сайхан тааламжтай байгаа. Илүүдэл жингээс асснаар одоо би өөрөө зарлагтай биш бүр хөдөлмөрийн чадвар сайжраад одоо ажлын маш их өндөр үтэмжтэй болсон. Энэ бол зөвхөн нэг л хүний жишээ. Харин улсын томоохон эмнэлэгт хандаж байгаа нийт өвчтний 30-40% нь илүүдэл жинтэй байна. Өөрөөр хэлбэл эрүүл мэндийн салбарын зардлын нэг хэсэг нь зөвхөн иргэдийн илүүдэл жин тархалтаас үүдэлтэй өвчлөлд зарцуулагдаж байгаа юм. Тухайлбал хавдар судлалын үндэсний төв төсөвөн 30-40% хэмнэх боломжтой гэсэн юм. Илний өвчлөлт цаашдаа хавдар үүсгэх те. Дээрэс нь мөн хотоодны дээд замын хавдар үүсгэх энэ нөхцлүүдийг бууруулж чадна гэсэн үг. Ингэснээр болохоор хүмүүс манад үйлчлүүлж байгаа тооч гэсэн энэгээр дагаад буурна. Хүрэлт энэ тарианы хүрэлцээ гэсэн энэгээр дагаад нэмэгдэн манай ачаалч гэсэн манай эмнэлгийн хүрээнд бол багасах тийм хандлагатай байна. Өнөөдөр 2 хүний 1 нь 3 хүүхдийн 1 нь илүүдэл жинтэй гэсэн судалгаа гарсан учраас хүн бүр энэ асуудалд анхаарах хэрэгтэй гэж судлаачид хэлж байна. Илүүдэл жингийн хайснаар эрүүл мэндэд хөрөнгө оруулаа зогсохгүй санхүүгийн хэмнэлт хийх боломжтой юм. Хувь хүнийхээ хувьд бол өрхийн одоо орлогод ч гэсэн тодорхой хэмжээгээр нөлөөлнө. Тархан хүн бол өөрөө маш их хоол идэх дуршил сайтай байдаг. Тэгээд дуршил сайтай байна гэдэг маань хоол боловсруулах эхтэн системийн үйл ажиллагаа хийхтэй болдог. Ялангуяа хоол боловсруулдаг ходоотны шүүсний ялгаралт гэснэ. Илүүдэл жин бол өвчлөлийн голлох шалтгаануудын нэг. Тиймээс иргэн бүр өөртөө анхаарч илүүдэл жинг хайж чадвал бодит хэмнэлт хийх боломжтойг их сурвалжууд хэлж байна. Манай улсын хүн амын дунд хөдөлгөөний дутагдал, суугаа ажил, түүнээс үүдэлтэй эрүүл мэндийн сөрөг шалтгаануудад жингийн илүүдэл буюу тархалт их байдаг юм. Дэлхийд жилд дунджаар 3 сая гаруй хүн жингийн илүүдэл буюу тархалтаас үүдэлтэй өвчллийн улмаас нас барж байна. Энэ боломжийг залуус нэгдэн хэрэгжүүлэхээр ажиллаж байна. Ви аппликейшн гарган өдөрт 10,000 алхалт хийсэн хүнд оноо цуглуулах зарчмаар хөнгөлөлт урамшууллаа авах боломжтой юм. 5 км явгалахад 150 оноо цуглах юм.
1000 оноо цуглуулад копи шопоор үйлчлүүлэх, 2000 оноо цуглуулад дэлгүүрээс тодорхой бараа сонгоо авах эрх үүсэх юм а. Санаа нугаас анх гарсан санаанд манай нэт Солонгос байжих та. Солонгос нөгөө нэг алхаад дискаунт авдаг тийм хөтөлбөр юм байдаг. Тэнчэнэс санаа аваад ирээд монголч нөгөө нэг нийгэм төвжирэлтэй тэгээд угасаалаг мэдээж хүн болго офист ингээд сууждаг алхахдаг хүн ирэв ховор. Яг тийм санаанаас гарч хэлж ер нь бол хийж байгаа хийж эхэлсэн. Судалгаагаар бол дунджаар 7 молоо километр алхахдаг хүн бол яг ирүүл бах. Инженеэр төгжрэлд цагаа өрөх бус ажил гэрийн хооронд алхалт хийснийхэн төлөө урамшуул аваа зогсохгүй эрүүл мэндийн том хөрөнгө оруулалт хийж байгаа хэрэг юм а. Дэлхийн бусад орнд ч ийм төрлийн үйлчлэгээ бий болоод удаж байна. 2017 оноос эхлэн өдөрт 100,000 алхалт аяныг нийгэм эрүүл мэндийн үндэсний төвөөс хэрэгжүүлсэн. Улсын хэмжээнд хэрэгдсэн аянд 7,000 гаруй хүн оролцож дунджаар нэг хүн 86 км алхалтыг хийсэн байна. Одоо судалгаагаар 22.3 хүн үнд хүүхэд болон насны хүн амь 54.1 хүн нь одоо илүүдэлчин ба таргалттай гэсэн одоо судалгааны тав баримт байдаг байгаа. Бидний хөдөлгөөн хийх нөхцөл боломж хомс болцсонтой холбоотой эрдэмтэд тайлбарлаж үздэг. Үүнтэй холбоотой илүүдэлчин ба таргалтын таргалт маань бас 15-64 насны хүн амын дунд таргалт маань нэмэгдсэн байна. Зөвхөн манай улсын хувьд 2005 онд нийт хүн амын 32% нь илүүдэлчинтэй гэсэн судалгаа гарсан байдаг. Энэ тоо 2013 онд 55% болтлоо өсчээ. Үүнээс авч үзвэл хувь хүний амьдралын зөв хэв маяг, хооллолт, дасгал хөдөлгөөн зэрэг нь тархалтаас өөрчлөн сэргийлэх гол хүчин зүйл болдог гэдгийг эрүүл мэндийн байгууллагаас зөвлөж байна. Монгол улсын хүн амын 3-1% эзэлдэг хүүхдүүдийн дунд энэ тархалт улаан гэрэл асааж байгааг мэрэгжилтнүүд хэлж байгаа юм. Тодруулах юм бол 2011 онтой харьцуулахад хүүхдийн тархалт 7 дахин нэмэгдээд байна. Судалгааны дүнгээс харахад 6-11 насны хүүхдүүдийн тархалт 7 дахин өсчээ. Тодруулбал тэдний 97.8% нь 7 хоногт дор хаяж нэг удаа амттан хэргэлдэг, 51.4% нь 7 хоногт нэг удаа чипс иддэг, 80.9% нь 7 хоногт нэг удаа чихэрлэг ундаа уудаг гэсэн судалгаа гарчээ. Үүнээс харахад хүүхдийн тархалтад нөлөөлж байгаа гол хүчин зүйл нь буруу хооллолт буюу чихрийн хэрэглээ гэж үзэж болно. Нэг лад колонд 10 халбаг эсэн чихэр агуулагддаг бол нэг ут чипс хүүхд өдөрт хэрэглэх давснаас даруй 4 дахин өндөр агууламжтай байдаг. Хүүхдэд нэг аяг өдөрт нэг аяг ундаа өглөө 250 грамм, энд 27 грамм сахар, за хоёр ширхэг чихэр өгөхөд 6 грамм сахар, нэг чоко бай идэлгүүд 22 грамм сахар. Энэ бүгдийг үзгээр дунджаар нэг удаа өдөрт 55 грамм сахар болж байна тий. Тэгэхээр хүүхэд бол хоног дунджаар ялангуяа 0-5 насны хүүхэд бол 5-10 грамм сахар хэрэглэх ёстой. Гэтэл бид нэр хоног 55 грамм сахар өгөхөөр энэ хэмжээ маань зөвлөн хэмжээнээс 10 дахин их байна. Дараагийн шалтгаан нь хөдөлгөөний дутагдал. Хүүхэд өдөрт 60 минут эрчимтэй хөдлөж байж булчингийн мас нэмэгдэн эрүүл чирэг өснө. Гэтэл хотчилд замбраагүй цахим хэрэглээ. Дэлгэцийн хамаарлаас болоод 10 минут ч хөдлөхгүй өдрийг өнгөрүүлэх тохиолдол тэдэнд олон. Наад зах нь биеийн тамирын хичээлийн цагч хангалттай байдаггүйг судлаачид шүүмжилж байна. Тухайлбал Улаанбаатар хотын хувьд нийт хүн амын бараг тал орчим нь сурч जैन. За сургуулийн хөрөлцөө хомсдолтой байгаатай холбоотойгоор зарим сургууль биеийн тамирын заалчгүй. За тэгээ биеийн тамирын хичээлийн одоо бас орж байгаа цаг нь багассан байна уу та гэж харж байна. Манай орны хувьд Аз номхон далайн орнуудаас бага насны хүүхдийн тархалтаараа тэргүүлж байна. Асуудлыг шийдэх гол гарцан чихрийн хэрэглээг хязгаарлах. Үүнд зөвхөн ээж аавуудын хүнсний сонголт, эрүүл мэндийн боловсролоос гадна бодлогын төвшөнд өөрчлөлт зөөлч цөөнгүй байгаамаа. Аль болох олон төрлийн эрүүл хүнсний бүтээтгүүний хүүхдүүдэд авч хэрэглүүлэх хэрэгтэй. За мөн багш эцэгчүүд өөрсдөө энэ талаар хүүхдүүдэд маш сайн ойлгуулж одоо хилдэг байх хэрэгтэй байгаа. Зурагтаар, телевизээр одоо мэдээллийн бүхэл сувгаар чихэр жимс одоо тий одоо эрүүл бас хоол хүнсний зар сурталтай байна. Ингээ чөлөөтэй явж гин. Энийг хязгаарлаач. Бага насанда жингийн илүүдэлтэй болсон хүүхэд хожим зүрх суцны өвчлөлд өртөх чихрийн шижингээр өвдөх магадлал хэвэн жинтэй хүүхдээс хэд дахин өндөр байдаг. Түүнээс гадна өргүйдэл үүсгэх, сэтгэл готролд орох, хорт хавдраар өвдөх суур болдог гэдгийг судлаачид сануулж байна. Эмэгтэйчүүд маань жирэмслэлтийн хугацаанд 9-12 кг жин нэмэх нь хэвийн үзэгдэл гэж үздэг. Гэтэл зохисгүй хооллолт хөдөлгөөний дутагдлаас шалтгаалж хэт их бүр 30 кг жин нэмсэн тохиолдолж гархуулсан байна. Энэ нь төрөлтийн үйл явцад ч хүндрэл үүсгэх магадлалтай гэдгийг эмч нар хэлж байна.
Судалгаагаар 15-49 насны эхчүүдийн 46.2% нь идүүдэлжинтэй таргалалттай, 16.5% нь хэд илүүдэлтэй гэж тогтогдсон байна. Тухайлбал Чингэлтэй дүүргийн эрүүл мэндийн төвд хяналтанд орсон эхчүүдийн 30-40% нь илүүдэлжинтэй байгааг эмчнэр хэлж байгаа. Жингэхтэй эхчүүд жирэмсний хугацаанд 7-9 кг, хэвийн жинтэй эхчүүд 9-12 кг жин нэмэх нь хэвийн гэж үздэг байна. За жингэхтэй байх нь ураг томроход нөлөөлдөг. Жирэмсэн эмэгтэйчүүд маань ерөнхийдөө жингийн илүүдэлтэй байна гэдэг бол эцэс нөөг төрөлтийн явцад ерөнхийдөө хүндрэл үүсгдэг байгаа. Жирэмсний тээлтийн явцад урагаас хөвлөдөө хийх томрох юм уу 300-500-аас дээш гарах юм бол төрөх явцын саатал юм уу төрөлтийн хүндрэл үүсэх эрсдэлтэй байдаг. Хит тарган эмэгтэйчүүд кис ерөнхий цэслэр төрдөг. Тэгээ кис ерөнхий цэслийн дараа ойдл жоохон гидрэлт жоох удаа. Тэгээд нөөг хэвлийн нөгөө хүн ингээд дарагдаад ирэхээрээ тэр хавьд нэг жоохон асуудал үүсэх гэдэг тал ерөөхдөө байдаг. Буруу хооллолт нь жирэмсний үеийн тархалтын гол шалтгаан болдог. Нийт эхчүүдийн 80% нь жирэмсэн үедээ буруу хооллолснаас болж тархалсан байдаг. Тухайлбал гадуур хооллох, нэг дор их идэх зэрэг нь хамгийн буруу хэвшил гэдгийг эмч хоолцөвчд хэлж байна. За би жирэмсэн болсон юм чи 2 хүний дозоор идэх гэхгүй байх хэрэгтэй тийм ээ. Хоёрдугаарт өөрийнхөө одоо яг үндсэн одоо физиологи тийм ээ миний одоо яг ямар юм бэ гэдгийг мэдэх хэрэгтэй. Дээрэс нь яг өөрийн хоолтын байдлыгаа бас мэдэх хэрэгтэй. Бүр тарианы бүлэг, махны бүлэг, өөхтос, сүү, жимс, хүнсний ногоо гэсэн 6 хүнсний бүлгийг бол ерөөсөө тогтвортой хоол хүнсээр авч идэх шаардлагатай байдаг. Ян зүрийн одоо чихэр, шоколад, тий, торт, кексий гэдэг тэгэлдэг. Түүнийхээ оронд илүү нийлмэл нүүрс ус тийм ээ үр тарай одоо төмөстэй яг байгаль дээр байгаа нийлмэл нүүрс усаа илүү төрүүлэх хэрэгтэй байдаг. Түүнчлэн жирэмсэн үедээ хитэх жин нэмэх нь чихрийн шижин, даралт ихсэх болон олон өвчний шалтгаан болдог. Үүнээс урдчсан сэргийлэхийн тулд зөв хооллож, тогтмол дасгал хөдөлгөөн хийх нь чухал гэдгийг эмч нар хэлж байна. Монголын мэдээ энэ 7 хоногт хөндөж байгаа сэдв болох жингийн илүүдэл буюу тархалтын сэдвийг танд хүргэлээ. Бидэнтэй хамт байсанд баярлалаа. Үзэгчид та бүхнийхээ цаашдын ажил үйлсэд амжилт хүсье. Ирүүлэн хийх үсэ.